Виртуал туслахын агентлагийн нийт хамт олон болон харилцагчиддаа ирж буй шинэ оны мэндийг хүргэе. Бид 2020 оны 3 дугаар сараас эхлэн гишүүдэд онлайн орчинд ажиллах сургалтанд хамруулж шалгаруулалт хийсээр одоо 7 салбар чиглэлд үйлчилгээ үзүүлдэг 9 багийн 100 гаруй гишүүнтэйгээ үйл ажиллагаагаа эхлүүлээд байна. 2021 он бол бидний хувьд мөрөөдлөө бодит болгох, үйлчилгээгээ олон улсад экспортлох чухал хариуцлагын жил юм. Эерэг сэтгэл, эв нэгдэл хүн төрөлхтнийг цаг ямагт амжилтанд хөтөлсөөр ирсэн. Танд ч бас сайн сайхан зүйлийг авчирна гэдэгт итгэлтэй байна. Танай гэр бүлд шинэ жилийн мэнд хүргэе. Сайн байцгаана уу? Виртуал туслахын агентлагийн нийт хамт олондоо болон хамтран ажилладаг дижитал шилжилтийн бүх харилцагч нартаа ажил ирж буй 2021 оны мэндийг дэвшүүлье. Та бүхэн минь өтөх оноо бүтээлээр дүүрэн урам зориг амжилтаар баян эрхэм дээд хайртай бүхэнтэйгээ эрүүлийн инээд хөөр аз жаргалаар бялхаж байхыг хүсэж байна. Бүгдд нь шинэ оны мэнд хүргэе. Сайхан баярлаарай. Сайн байна уу? Монгол улсад виртуал нарийн бичгийн үйлчилгээг хөгжүүлэхэд өөрийн мэдлэг чадвар, сэтгэл оюунаа зориулан байгаа агентлагийн нийт гишүүд баг хамт олондоо ирж байгаа шинэ он, шинэ жилийн баярын мэндийг хүргэн мэндчилж байна. Сайн байцгаана уу? Виртуал туслахын агентлагийн нийт хамт олон болон багийн гишүүд бидэнд итгэж биднийг сонгон үйлчлүүлдэг үйлчлүүлэгч та бүхэндээ шинэ оны мэнд хүргэе. Сайн байцгаана уу? Цахим туслахын агентлагийн Team Emma багийн гишүүд болон нийт хамт олондоо мөн бидэнтэй харилцдаг нийт харилцагчдад ирж буй шинэ жилийн мэндийг дэвшүүлье. 2021 онд та бүхэн минь эрүүлийн аз жаргал, амжилт бүтээлээр дүүрэн байгаарай. Нэгэн зорилго, нэгэн итгэлийн дор нэгдсэн виртуалчууд бидний хувьд үр өгөөжтэй хуучин он улиран одлоо. Өндөр хурд, өндөр бүтээмж шаардсан шинэ ондоо харилцагчдаа дээдэлж хариуцлагатай үйлчилгээ үзүүлэхийн төлөө хамтдаа хичээцгээе. Архив албан хэрэг хөтөлбөрийн салбарын ахлах Наранзаяа та бүхэндээ мэндчилж байна. Шинэ оны мэндийг хүргэе. Байцгаана уу? Виртуал туслахын агентлагийн нийт хамт олон болон харилцагч нартаа бүгдэнд нь ирж буй шинэ оны баярын мэндийг хүргэе. 2020 он бол манай агентлаг үүсгэн байгуулагдаж үйл ажиллагаагаа эхэлсэн түүхэн жил болж байна. 2021 онд бид цар хүрээгээ улам тэлж олон улсад үйлчилгээг экспортлох зорилго тавин ажиллаж байна. Виртуал туслахын агентлагийн төсөл төлөвлөгөө судалгаа шинжилгээ салбараас та бүхэндээ мэндчилж байна. Та бүхэндээ эрүүл энх, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Сайн байцгаана уу? Виртуал туслахын агентлагийн нийт хамт олон болон Норо тим багийн гишүүддээ айлчлан ирж буй шинэ он, шинэ жилийн баярын мэндийг дэвшүүлье. Та бүхэн минь ирэх ондоо аз жаргал, эрүүл энх, амжилт бүтээл ол замгаар дүүрэн байх болтугай шинэ оноо сайхан угтаарай. Улиран одож буй 2020 ондоо хийсэн бидний нэг алхам мянган биеийн аялалд хөтөлж, айлчлан ирж буй 2021 ондоо итгэл сэтгэл тэмүүлэлтэйгээр дэлхийн тавцанд гарцгаая. Бид хийж чадна гэж итгэсэн л бол хийж чадах л болно. Танд болон танай гэр бүлд хууль эрх зүйн хүний нөөцийн салбарын нийт хамт олноос шинэ оны баярын мэндийг хүргэе. Бид үйлчлүүлэгчийн зөвхөн мөнгийг нь бус сэтгэлийг нь авч үлдэхийн төлөө ажилладаг. Виртуал туслахын агентлагийн харилцагчид болон нийт гишүүддээ шинэ оны мэндийг хүргээд санхүү эдийн засгийн салбараас мэндчилж байна. Виртуал туслахын агентлагийн нийт хамт олон болон харилцагчдад ирж буй шинэ оны мэндийг хүргэе. Манай баг бол маркетинг, контент хөгжүүлэлт, гадаад харилцаа орчуулга, санхүү нягтлан, хууль эрх зүй хүний нөөц, эрүүл мэнд, нийгэм сэтгэл судлал гэх мэт бүх салбар чиглэлд үйлчилгээ үзүүлдэг мэргэжсэн менежерүүдээс бүрдсэн хамт олон юм. 2021 онд бид салбар чиглэл бүртээ мэрэгшиж олон улсад хүлээн зөвшөөрөгдөх хэмжээний виртуал туслах болохыг зорин ажиллаж байна. Ирэх ондоо аз жаргал, амжилт бүтээлээр дүүрэн байхыг та бүхэндээ манай хамт олноос хүсэн ерөөе. Цаг хугацааны түүх болон үлдсэн хуучин оноо цаглашгүй их амжилт бүтээлээр өдөж, он цагийн тооллоор угтан золгож буй шинэ оноо од хийморь орчлонгийн сайн сайхан бүхнийг бэлгэдэн угтацгаая. Виртуал агентлагийн нийт гишүүддээ болон хүндэт харилцагч нартаа шинэ оны мэндийг хүргэе. Маркетинг контент хөгжүүлэлтийн салбараас та бүхэндээ мэндчилж байна. Сайн байна уу? Агентлагийн нягтлан бодогч Эрдэнэчимэг байна. Нийт агентлагийн гишүүддээ болон өөрийн багийн гишүүддээ ирж буй шинэ оны баярын мэнд хүргэе. 21 ондоо та бүхэн ол зомог амжилт бүтээлээр дүүрэн байх болтугай. Шинэ жилийн баярын мэнд хүргэе.